За Улаанбаатар хотын одоо захирагч гэдэг бол том албан тушаал том ажиллаа. Энэ бол одоо Монгол Улсын Хүн Амын тал засаг захиргааны одоо нэгж ингээд бүгд оршиж байгаа яамдууд оршиж байгаа томоохон газраа тэгэхээр энэ бол мэдээж амаргүй ажиллачлаа. За манай Төв аймгийн хувьд бол Улаанбаатар хотыг бүслэн оршдог. Энэ юу хэлж байгаа нь гэхээр улс доторх улс шиг яг одоо 100% Улаанбаатар хотыг эргэн тойронд Төв аймгийн газар нутаг оршдог гэсэн үг. Тэгэхээр ер нь бол Улаанбаатар хот Төв аймаг хоёр бол хоорондоо маш одоо уялдаа холбоотой хамтарч ажиллах ёстой гэсэн ийм одоо агуулгаар би хэлж байгаа. За Улаанбаатар хоттой Төв аймгийн одоо 7 сум газар нутгийн маргаа. Одоо нийслэл маань ингээд тийм шийдвэр, ийм шийдвэр гэл ингээд шийдвэрүүдэ гаргаад ингээд байнга юм тэлэх бодлогыг явуулж идэг. Тэгэхээр энэ дээр бол бас ингээд айл сахалт оршиж байгаа аймагтайгаа энэ дээр уян хатан байж харин одоо консенсус хийж ингэж одоо ажиллах нөхөө гэж ингэж одоо бодож байна. За монголчууд бол бас хуучны их одоо амьдралын ухаантай олсууд салхин дорх айлтайгаа мууддгваа гэж. Ягаад тэгэхээр адуу хөр малн салхин доруудад очихоор муу айл бол тэр нэтггүй мэн л да. Тэрэн шиг эргэн тойроод амьдарч байгаа яг энэ төв аймчуудтайгаа бас нэгт хамтарч ажиллаарай гэж ингэж хүсэх байна. За нийслэлийн хүн амын бүх хоол. За тэгэл одоо гараад хотоос гараад амар хайл жуулчлах энэ асуудал мэдээж манай Төв аймгийн нутгаар явдаг. Тэгээд энэ дээр улсын хурлын газрын гишүүн байсан хүнийхээ хувьд бас энэ чанартай, сайн чанарын эрүүл хүнсийг бэлтгэж авах ажил дээр бас Төв аймгийнхтай дэмжиж хамтарч ажиллана гэдэгт бол найдаж байна. Ягаад тэгвэл төмс хүнсний ногоо сүү цагаан дээр мах энэ өөр газруудаас ирдэг. Тэгтээ бараг 70-80% Төв аймгийн нутаг дэвсгэр дээр бэлтгэгдэж ингэж явдаг. Тэгэхээр энэ дээр энэ Төв аймгаас орж ирж одоо Төв аймагч гэлтгүй ер нь малчд, тариаланчд, ногоочдоос орж ирж байгаа энэ асуудлын намар намартаа нэг мал таргалсан үе, ногоо тариа хураах үед бол энэ борлуулах асуудал маш хүндэрдэгдэг. Тэгэхээр энэ нийслэл тулгамддаг асуудлыг өгөхлөөр хаана борлуулах уу гэдэг. Тэгэл одоо сүүлийн үед мэдчихэж байгаа шүү дээ. Машиныхаа багажинд хийчихэл энэ тэнд зогсчихдаг болсон. Тэгэхээр энийг тэр борлуулах асуудал дээр бас нэг ахиц дэвшил гаргасан ийм шийдэл гаргаж ажиллал энэ хаа хаана их одоо чухал асуудал болно. За Улаанбаатар хотын үндсэндээ дөрвөн гарцаар Төв аймгийн нутаг дэвсгэрээр босд одоо газруудаар гарч байгаа. Зүүн тишээ Налайх, Урагшаа, Дундов, баруун тишээ Өвөр хангаа хойшоо Сэлэнгийн, Дархан Сэлэнгийн замаар. Тэгэхээр энэ юу хэлж байгаа нь гэхээр Төв аймгийн нутаг дэвсгэр дээр бас малын гоц халдварт, янз бүрийн гоц халдварт өвчин дээр гарлаа гэхэд бас л Улаанбаатар хот руу орох гарах энэ асуудал бол бас нэлээд өс тийм аа. Тэгэхээр энэ нийслэлийн мал эмнэлгийн одоо албаа энэ төв мал эмнэлэгтэй бас ингэж хамтарч ажиллах асуудал бол нэлээд хүн амын эрүүл мэндтэй холбоотой бас ийм чухал асуудал байдаг аа гэдгийг бас энэ төшөнд хэлье. За ингээд одоо нохо нэг гудамжинд хүүхэд урчхаас ихсүүлэл одоо жижиг гэлтгүй энэ асуудлаас ихсүүлэл тэгэл утаа төгжрөл гэл бүх асуудал таны одоо толгой дээр ирнэ. Тэгэхээр хүнд ажлыг бас авж байгаа амаргүй шийдвэр гаргаж байгаа. Сайн ажиллаарай. Өмнөх дарга нарынхаа алдааг үтээ давтаарай гэж хэлье.